За хаяр багшны асуултанд хариулъя. Тэгэд энэ засгийн газрын нөөц сантай холбоотой асуудлаар бол гишүүд бас нэг жоохон эргэлзээ төрүүлдэг шиг байна. Яг тэгвэл нөөц сан батлагдахтаа нэг багцаар батлагдчихдаг. Зарцуулагдахтаа бол засгийн газрын тогтоол гараад тухайн одоо шийдвэрийнхаа дагуу өөр өөр төсвийн ерөнхийлөлийн зарчмаар бичигддэг байхгүй. Тийм учраас нөөц сангийн зарцуулалтыг нөгөө тусад нэг багцаар гаргах ямар ч бололцоогүй. Тэгэхээр гарсан шийдвэр нь угаасаа бичигдсэн газрын тогтоолоор тэгээд тухаалсан ерөнхийлөгийн зарчмч дээр нэмж гаргадаг. Тийм учраас нөөц сангийн зарцуулалт бол 100% гарч байгаа. За хамгийн гол нэгдсэн маягаар байхгүй болохоор ингээд гişүүд байхгүй нэ гэж хараад байгаа шүү. Та бол өөрөө сангийн сайд гэсэн хүн мэдж байгаа. Шийдвэр нь засгийн газар дээр гардаг. Тэгээд хуваагдчих тавигддаг ийм зүйл байгаа гэдэг л. За аймагуудын хувьд бол бид нар сар болгон цахим хурал хийж байгаа. Өчигдөр бас аймагуудтайгаа хурлаа хийсэн. За аймагуудын зүгээс бол бид нар маш их анхааруулж ер нь цахим хурал болгон дээр тавьдаг шаардлага аймагын хооронд хийж байгаа уралдааны үзүүлэлт, шалгаруулалт бүх зүйл дээр бол шилэн дансны үзүүлэлтүүд гол үзүүлэлтийн нэг болгож бол гаргаж байгаа. Аймаг болгон дээр байгаа дүнг бол бас та бүхэн хавсралтаар хүргэсэн байгаа. Би зүгээр ганцхан жишээ хэлэхэд өчигдөр Ус аймгийн засаг дарга бол нөгөө цахим хуралдаан дээр манайх бол зөрчлөө 100% арилгасан. Одоо шилэн данстай холбоотой ямар нэгэн зөрчил бол байхгүй гэж. Тэгэхээр авж байгаа шаардлагуудыг бол тавьж байгаа шаардлагуудыг бол аймагуд бол маш богино хугацаанд засч хэрэгжүүлж байгаа ийм зүйлүүд бол байгаа. Ийм байгаа гэдэг хэлэх гэсэн баярлалаа.